Эрэмэн төрийн өдөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийг эхэлж байна. Та бүхэнд одоо бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрийн товчлон анхаарал хандуулно. Нэг шинийн дотор цагдаан газарт 9 согтууж болоо сатуулгадчихэ. Энэ сарын 20-ноос авалтаа устгахлын ажил хийгдэнэ. Цогцлбор 1-р сургууль ардын бүний тэмцээний зохион байгууллаа. Цусны даралт өвчнөөс эргэлтгэе. Миний мөрөдл гар дөрвийн тэмцээнийг хахлах 3-р сургууль зохион байгуулсан байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд та бүхэн анхаарал хандуулна. Нэшүний дотор цагдаагийн газарт 9 согтууж болоо сатуулгджээ. Замын цагдаагийн таскаас хэрэгжүүлж буй жолоодох эрх нэгт зарах хэмжээний хүрээнд хийсэн шалгалтаар ийхүү олон тооны согтууж болооч сатуулгдсан гинэ. Улаангомын хотын замын хөдөлгөөн ачаалалтаагаас гадна аюултай болж байна. Өчигдөр шөнөгтөл 9 жолоод согтуугаар замын хөдөлгөөнд оролцсны улмаас сатуулгджээ. Дулааны үлдэрд ирсэнтэй холбогдуулан хотоос айдаа машинтайгаа гарч наргиж цэн хүмүүсийн тоошрсан байна. Үүнтэй холбогдуулаад замын цагдаагийн тасгаас жолоодох эрх нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж шөнийн цагаар байнгын эргүүл гаргана хараа хяналтаа чангадах нь ажиллаж байгаа юм а. Иймээс нийт жолооч нарыг согтууруулах ундаа хэрэгсэн үедээ замын хөдөлгөөнд оролцохгүй байхыг сануулж байна. Хэрэв замын хөдөлгөөнд согтуугаар оролцсон тохиолдолд эрхийг 2 жил хүртэлх арга хэмжээ авах гэдгийг анхааруллаа. За замын цагдаагийн тасгаас жолоодох эрхс нэгдсэн арга хэмжээ хүрээ нэг царах хэмжээ явуулж байгаа. Нэг царах хэмжээний хүрээнд нэг өөр нэг хэнэлт шалгалтаар согтруулах хөндөн зүйл хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэлж олоодсон. 9 жирчил. 9 жолооч одоо илэрсэн байж байгаа. Манай энэ нэг царах хэмжээ нэг сарын хугацаанд зохиогдно. Зам тавих хэнэлт шалгалтыг баян өргөжлүүлж сөндөржүүлсэн байдалтайгаар хийж явуулж байгаа. Энэ хүмүүс ямар тээврийн хэрэгсэлтэй голчлон баригдаж байна моцикл машин? За ерэнд согтууруулах хөндөд одоо дулаарсан суулт согтууруулах хөндөд зүйл эргэлсүүдтэй тээврийн хэрэгсэлж олоодсон зөрчил бол ихвчлэн мутцгэл өхөн иргэд дээр гарч ирж байгаа тийм. Тэгээд ингээд жолооч нартай харуулах согтууруулах хөндөд зүйл хэрэгэлсүүдтэй битгий тээврийн хэрэгсэлж олоодтаа чи. Тийм ээ. Зам тээр усал гарах шалтгаан өсөл гол үндэс нь юу нь бол нөхцөл нь бол согтууруулах хөндөд зүйл хэрэгэлсүүдтэй тээврийн хэрэгсэлж олоодсон тийм зөрчил байдгаа. Тэгэд өөрийгөө болон бусдыг зам тэр усд өртөлөхгүй байхыг анхааруулж байна. Согтуугаар дээрээ хэрэгсэлж олоод гэсний ихэнх нь моциклийн жолооч нар байгаа юм а. 4 дугуйтаас илүү 2 дугуйт нь зам тэр усд гарах эрсдэлтэй. Өнгөрсөн жил гэхдээ хятад моциклаас болж 20 гаруй хүн ам эрсдсэн гэдгийг сануулах илүү зулуу. Та ямар тэр эрсдэлтэй вэ? Машинтай авчихсан. А ер нь согтуурал хөндөний зүйл хэрлээ тэр тэр замын хөдөлгөөнд оролцож болохгүй гэдгээс мэднэ сте. Мэднэ. Яагаад согтруулах юм дээр зөвлөсөнд болцоо? Гэтэл юу яах вэ? Нэг 2-3 нарын өрөн карх өчгөө өвжэс. Тэгээ баригдсан. Цус жолооч нарт анхааруулж хэлж өгч. Нийт жолооч нарт тэгэл цацда арх ууж, тэрийн арьсэлж болоодч болохгүй гэдгийг л анхааруулж хэлмээр байна. Үрэлж яаж юм нийт жолооч нарт. Гэтэж болох. Хондох ч уусан байсан гэсэн тэр нэг өрөн ч уусан тооцогдно. Тэ нэг өрөн гуусан ч тооцогдно. Тэгм учраас ерөөс архи уусан амс үйдэл ерөөс тайрын хэрэгсэл жолоодохгүй байхыг нийт жолооч нартай л үрэлж. За та ямар тайрын хэрэгсэлтэй явж байгаа? Би моциклтэй явж байгаад баригдсан. Хаанаас үрэлж? Тэг чандамнаас. Тэ. Чандам цагдгийг эргүүлээс явж байгаа. А ер нь зөндөө явж байгаа. Ер нь бас нийт тайрын хэрэгсэл хэрэгжилж байгаа ард иргэдтэй нь сануулж хэлгээд одоо авто манай энэ аймгийн автынхан болоод энэ замын эргүүл одоо нарийн чанга дэлгүнтэй байна. Ер нь архи уусан үедээ согтруулах юмдаа хэрэгэлсэн үедээ ер нь тайврын хэрэгсэлтэй төвж болохгүй шүү гэж одоо найз нөхдөд ярив. Тэр яагаад архи ууж зөмгөлөнд орсон? Аа эцэг тэр хөдөөнөөс ороод ирж явсан чинь зам дээр нэг хоёр моштой залуу нэг ПВ нэг шил архи тавьчихсан суусан. Мал хариуж явсан. Тэгээд тэр нэг үечэд постэр орж ирээд баригдсан. Ямар тайврын хэрэгсэлтэй байсан юм бэ? Муцыг л. Яагаад бас сүхтөрүүлэх үндэ хэрэгжилж замын хөдөлгөөнд оролцвол? Ойрон санаанд тгэл мөлчлөө. Одоо арх ус үедээ битгий тэрэм хэрэгсэж жолоод орол гэж хэлээ та. Энэ сүхтөрүүлэх үндэ хэрэгжилсэн үед автоэр усал гарах магадлал ихтэй та мэдвэ? Мэднэ. Дөрний цагтээ төгчдөг хар ялаа орчныг бохирдуулахаас гадна гидсний халдварт өвчний гол их усур болдог. Амгийн засаг даргын захирамжаар хараа ялаа идэвхчихээс өмнө агуулдаа устгах ажлыг хийхээр болсон байна. Тиймээс иргэдийг жорлон муу усны нөхөөр хуурашулж цэвэрлэн зох бэлтгэлээ хангахыг аймгийн эрүүл мэндийн газраас
сануулж байна. Айлын засаг даргын шийдвэрээр 4 сарын 20-ос 25-ны хооронд агуулдаа устгах ажлыг хийх гэж байна. Агуулдаа устгах дайлуурхууд хэрхэн бэлдэх вэ? Арын зөвлийн байгууламжид жилбүрийн 4 сарын 20-ос 5 хоногийн хугацаанд агуулдаа устгахыг хлорын шохон 10% нуусмал эсвэл крелиний 10% цэдмэг уусмалар халдваргүй хийх юм дараах арга хэмжээг авч хэрэгжүүлсэн байх хэрэгтэй байна. Агуулдаа устгахыг хийхээс 5 хоногийн өмнө хашаа хороогоо цэвэрлэж виз засах газар бохирусны цонгийг цэвэрлсэн байх. Бохирын цонг виз засах газар эргэн тойрон 50 см газрыг 20 см гүн хөрсийг суллаж бэлдсэн байх. Бохирдлын цонгийн орчлыг хураашулсан байх. Виз засах газрын үтгэн ялгадд дүрсэн бол салаа модор доошин жигжээд халдваргүй хэмлэгнэ. Виз засах газрын өнгө үзэмж муудах бүр будар шохоод шал гишүүрийг өдөр цэвэрлэх, суудлын нүхний орчмыг цэвэрлэх тусгай шүүртэй байх. Ялаа орхоос хамгаалсан торыг сард нэг удаа шалгаж ургацсан эднес солих. Агаар зүлэгчийн янгангаас ус хийж хаалтны тор ялаг арилгаснаар агаар чөлөөтэй нэвтрэх нүслийг бүрдүүлэх, гэрэлтүүлэг хийх, хогийн сав байрлуулах, бие засах газар бохир усны нүхний таглааг элдв хог аяглал шил лааз хуулцар цаас хийхгүй байх. Бие засах газрын хаалгаар бохир усны нүхэнд таглааг байн хаалттай байлгах. Бие засах цаа засвартай байвал доторлогоо хийсэн байна. За, эхт 7 хоногаас Улаан гомсомд авгалдаа устгал хийгднэ. Энэ устгал хийхин уртталд манай гэр хорооллын иргэдүүд доорх 4 зүйлийг одоо заавал хэрэгжүүлсэн байх шаардлагатай байна л да. Энд бохирын цоног бизнес газрын эргэн тойронд 50 одоо сантиметр газрыг 20 сантиметр гүн одоо кёрсийг нь сулсан байх шаардлагатай. А хоёрдугаарт нь бохирын цоногийг хуурайшуулсан байх шаардлагатай. Ялангуяа бохирын цоногийн гадна талд ус асгаад одоо нойтон байх юм бол одоо авгалдаа үржих нөхцөлтэй учраас заавал хуурайшуулсан байх шаардлагатай. А хоёрдугаарт нь гуравдугаарт нь бизнес газрын хэрвээ ялгдсан дүүрсэн байдаг шүү дээ. Тэр дүүрсэн байвал доошо модор одоо доошин чигжиж доош оруулсан байгаараа энэ гурвыг хэрэгжүүлсэн байх юм бол авгалдаа нусгал үрдөнгөтэй болж гэрт чинь одоо хар ялаа өсөх нөхцөлийг хааж өгөн шүү энэ бүгдээ бэлтгэсэн байгаараа гэж анхааруулмаар байна. АВС хөтөлбөрийн хүрээнд цогцлбор 1-р сургууль ардын дууны тэмцээний сургуульчдынхаа дунд зохион байгуулжээ. Энэ тэмцээнээр бүхэл хүүхдүүдийн нөөгдмөл АВС-ыг нээж өгөхийг зорьсон байна. АВС хөтөлбөрийн хүмүүсүүд дээр амжилттай хэрэгжиж байна. Цогцлбор 1-р сургууль бүх ангиудынхаа дунд ардын богиндуу хоршоо дугаар урлагийн тэмцээнийг амжилттай зохион байгууллаа. Тэмцээний төрөл бүр дээр өөр хүүхдүүд оролж хүүхэд давхцуулахгүй байх тал дээр анхаарсан гэдгээ зохион байгуулагчид хэлж байна. За, Монгол ардын дуу Төвний төрлөөр сургуулиас тусгай хөтлөр авиас хөтлөрийн дагуу хөтлөр гаргаж хоршил ардын хоршил дуу ардын харилцаа дуу хамтлаг дуу бас гоцлол дуу гэсэн төрлөөр хөтлөрийн дагуу тэмцээ өгч байна. Анги болгоноос гоцлол дуунд дөрөв хөвгөт эрэгтэй эмэгтэй хоёр хоёроор хамтлаг дуу нэг харилцаа дуу нэг харилцаа шог дуу нэг гэсэн юм хөтлөрөөр оролцож байна. Одоо 2 дугаар ангийн хөвгөтүүдээс сурагчид 9 цагаас явагч байна. Наа 1 дугаар ангийн 2 бүлэг өдөөс хойш бас 1 дугаар ангийн 2 бүлэг нь 3 бүлэг нь явагдах юм аа. Энэ тэмцээний гол асуудал нь За хөвгөтүрийн авьяасыг нээх чиглэлээр явагч байгаа. Хөвгөтүрийг оролцуул нэг ч хөвгөт оролцуулахгүйгээр нэг хөвгөт давхцуулахгүйгээр оролцуулна гэсэн юм зоригтой. Хөвгөтний авьяас нээх хөвгөт бүрийн авьяас нээх гэсэн зоригтой. Тэмцээнд олж байгаа хүмүүс гэсэн ардын дугаас урч Монгол ардынхаа язгуур урлагаа танин мэдэж байгаагаараа энэ тэмцээнд ихээх нь ач холбогдолтой юм аа. За, ямар дуугаар бүжгээр энэ тэмцээнд оролцож байна? Харин уртаа тэмцээгээр оролцсон. Хин зааж өгсөн? Баг. Баг зааж өгсөн. Энэ дуу сурахад хэцүү байна уу амархан байна уу? Амархан. За, дуу чи ямар утгатай дуу дуулж байна вэ? Хар балзаа гэдэг дуу болж байгаа. Улаан мөрдөд тэмээг хуранагс чиялата улаан хөрмийн зах дээр уснагсан чиялата ялата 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 болцоо аха тий ямар дуугар болсон хамт орсон юм шүү дээ тий Нохтнаа. Нохтнтай. Ногор ногор гэнэ, нохтнаа гарна. Нохон дээр байна. Ного.
Дэлхийн эрүүл мэндийн өдрөд тохиолдвол энэ сарыг цусны даралт өвчнөөс эрэлх аян болгон зарласан билээ. Эрүүл мэндийн газраас цусны даралт өвчний талаарх энэ жилт мэдээллийг өглөө. Артерийн гивертензи буюу цусны даралт эвчлэлтэн манай улсад төдийгүй дэлхийн нийтийн насанд хүрэхдээ дүнд хамгийн их түгээмэл тархсан архаг юм юм аа. Цусны даралт эвчлэлтийн эмчилгээ нь өвчтөнд нэмж сөүлэгч бусад эрүүл мэндийн мэрэгжлийн зэрэг олон хүний нэг баг болж хүчин чармаалтаа нэгтгэхийг шаардсан урт хугацаанд үргэлжлэх тухайн өвчтний хувьд насан туршийн үйл явц үлээ. За эрүүл мэндийг дэмжих сарын аяны хүрээнд цусны даралт бол чимээгүй тахал гэсэн сарын ажил явагдаж байгаа. Тийм учраас бид цусны даралт ихсэх өвчин түүний эрсдэлт хүчин зүйлээс эрэг дамгаалгаа нэгэнт цусны даралттай нь бол онцлогдсон иргэдэд эмийн яаж зөв зөвсөд хэрэгдэх талаар зөвлөмж өгөх зорьсон юм аа. За цусны даралт гэдэг бол суцсаар усж байгаа цус санандаа үзүүлэх даралтыг бол цусны даралт гэдэг. За цусны даралт ихсэх өвчин бол манай оронд 2011 оны судалгаагаар 32% судлагдсан байдаг. За тэгэхээр энэ даралт ихсэх өвчин бол эхний үед бол зөвөргөө ямар ч зөвөргөө даралтаа ихснэ бол иргэд мэдхгүй явж байдаг. За мэдхгүй явдаг хүмүүс нь бол 26%. За мэдсэн боловч эм хэрэгслээ зохистой зөв хэрэглэгч нь бол 32%. Эмээ хэрэглээд тогтмол хэрэглээ явдаг нь бол 20 гаруй хувьтай байдаг учраас энэ нэгэнт даралт ихслэ гэсэн онцлогдсон хүмүүс бол эмээ тогтмол хэрэглэх, даралтаа зөв хэмжиж сурах явдал чухал байдаг. За даралтаа хэмжиж сурах ёстой. За даралт ихсэх өвчнийг бол диастолийн даралт, систолийн даралт гэсэн хоёр тоогоор бол илэрхийлдэг байгаа. За иргэдтэй мэдээлэл өгөхөд бол зүрх агшиг үед суудсанд үзүүлж байгаа цусны даралтын хэмжээг бол дээд даралт гэж хэлдэг. Иргэд бол манай иргэд бол дээд даралт гэж мэддэг. За зүрх сулрах үед хананда үзүүлж байгаа даралтыг бол систолийн даралт гэдэг. За энэ юу диастолийн даралт гэдэг. Энэ диастолийн даралт бол доод даралт гэж манай иргэд мэдж байгаа. Ийм учраас бол иргэд дээд доод даралтаа бол өөртөө хэмжиж сурсан байх ёстой. Даралтын аппарат электрон юм уу эсвэл одоо хяналт боломжтой аппаратыг өндөр даралттай иргэд бол гэртээ аваад одоо зүү хэмжих аргад бол суралцаад эмчээсээ асуугаад эмчийн зөвлөгөөний дагуу ийм хэрэгслээ зүү зохистой хэрэглэх ёстой мөн. За даралт ихсэх өвчний одоо хэмжээ нь одоо зүү ер нь бол одоо зохистой хэмжээ нь бол доод даралт 85-аас 90, дээд даралт 120-130 байхад бол одоо хэвийн байна гэж үздэг Монгол хүний хэмжээнд. За түүнээс бол дээшээ эхлээд дээд даралт нь бол 140-159, доод даралт бол 100-90-с бол 100-110 тийм ингэхэд бол даралт гэсэн өвчтэй байна гэж эмээ хэрэгжилж эмчтэй үзүүлж эмчийн зөвлөгөөнөөр бол эмээ хэрэглэх шаардлагатай байдаг. За даралтны эмийг бол дам уу хавсарсан найрлагатай гэж эмнүүд байгаа. За тийм учраас эхний ээлжинд бол хавсарсан юу дан найрлагатай эмийг бол эмч бичиж өгсөн байх ёстой. Эмчийн заалтаар эмээ тогтмол хоол хүнстэй нь уялдуулан хэрэглэх нь зүйтэй. За эмээ тухайн цагтаа уугаагүй марцсан тохиолдолд бол дараагийн тунг бол нөхөж уух шаардлагагүй. Тухайн цагтаа уугаад үргэлжлүүлээд явах шаардлагатай байдаг. Дээр нь бол эм уухад ер нь өвчнийг эмчлэхэд одоо эмийн хэрэглээнд дэглэм гэдэг чухал юм байдаг. За эмээ бол яг эмчийн заасан заалтын дагуу хоол хүнстэй нь уялдуулж дэглэмийг бол маш сайн захиж хэрэглэх ёстой. Ингэж эмийн үйлдэлийн бол үр дүн ашигтайгаар бол тэр хүнд нөлөөлдөг. А дэглэмгүй одоо дутаа цагтаа уугаад дутаа цагтаа хаяад за сансан цагтаа нэг уугаа яваад байх юм бол даралт ихсэх өвчин, эрсдэлт хүчин зүйлүүд бол илэрдэг юм аа. За ингээд эмээ уухгүй өндөр даралтаа байнга яваад байх бол зүрхний үйл ажиллагаа болон бусад бөөр тарих одоо бай эрхтнүүдийн ингээгээр өвчлөх эрсдэлтэй байдаг. Тийм учраас заасан хугацаанд нь за сүүлийн үед бол өдөрт нэг удаа уудаг эмүүд байгаа. За даралт ихсэх өвчнийг эмүүд бол 5 бүлгийн юм байгаа. Энэ бүлгийн эмүүдээс бол эмч сонгож бичсэн байгаа. Энэ сонгож өгсөн эмүүдийг бол яг цаг хугацаанд нь ядангуяа сүүлүүд 24 цагийн үйлдэлтэй эмнүүд байгаа. Энэ 24 цагийн үйлдэлтэй эмийг бол тодорхой цаг хугацаанд за жишээлбэл одоо өдөрт 3 цагт дандаа уудаг бол дараагийн өдөр нь 3 цагтаа уугаад 24 цагийнхаа хугацаанд энэ эм нь бол үйлдэл үзүүлээд явах юм аа. Тэгэхгүй нэг өдөр өглөө уугаад нэг өдөр өрөө уугаад явах юм бол эмийн үйлдэл бол тодорхой гарахгүй. Заримд нь бол эмийн үйлдлийн хугацаанаас илүү одоо үйлдлийн хугацаа богино. Илүү гарсан хугацаанд нь даралт үндэсээ мэдхгүй явж байгаад одоо харуултанд гүйх юм эрсдлүүд байдаг учраас иргэд маань үүнийг анхаарч ажиллах хэрэгтэй.
Сүсний урсгалаас сүднсний ам дээр хэлбэл артерийн сүдсний дотор ханд үзүүлж буй даралт их сэ артерийн гипертенез буюу сүсний даралт ихтэлгэнэ. Сүсний даралт ихтэлтэй байна гэдэг та сэтгэл санааны хэтгэмрэлтэй байна гэсэн үг биш боловч сэтгэл зовнил төгшөөрөн сүсний даралт их хэсэгт хүргэдэг. Сүсний даралт ихтэлд нэн дараа үйлрэг шинж тэмдэг ихэвчлэн байдгүй тиймээс 18-аас дээш насныхын сэрэгтэй ух сургуульд илсэх эмэгтэйчүүдийн үзлэгт хамрагдах жирэмсний хяналтанд орох жолоон үнэмлэх авах ажилд орох зэрэг урьдчилан сэргийлэх үзлэгээр цусний даралтын түвшин хэвэн байсан бол 2-5 жил тутамд 40-с дээш насныхын жилдээ нэг удаа даралтаа заавал хэмжүүлж хянаж байх шаардлагатай юм аа. Хүүхдүүд юу мөрөддөг вэ? Сурагчдынхаа дунд мөрөөдлийн зургаар илэрхийлэх арга хэмжээг ахлах 3 дугаар сургуулиас зохион байгуулсан түн амжилттай хэрэгжсэн байна. Та бүхэн одоо дараах сурвалжилгаанд та анхаарал хандуулна. Ахлах 3 дугаар сургуулийн 5 дугаар ангийн сурагчдынхаа дунд миний мөрөөдөл гэсэн гар зургийн уралдааны зарлжээ. Гэхдээ энэ уралдааны онцлог нь хүүхдүүд зөвхөн зургаа зураад өнгөрөх биш, үчир утгыг нь тайлбарлаж санаа бодлоо солилцохоор онцлог юм аа. Энэ сурагчдын навяас чадварыг нэг хөгжүүлэх, тэдний дотоод мөн чанарыг нээж гаргах тийм ээ. За мөн хүүхдийг байгальтайгаа хэрхэн харьцах уу, тийм ээ, өнгө будгийг хэрхэн гаргаж яах вэ гэдгийг хүүхдэд өөртөөхөө зөвхөн өөрөөхөө хийж гар оролцоо өгөр хийж гад онцлог ангалтай юм зэрэг. Энд бүтэл зөвхөн хүүхдийн өөрийнх нь мөрөөдлөд. Одоо жишээ нь нэг ингээл имч болохыг хүсэж байна, ингээл тэр гоё байшнтай усахыг хүсэж байна. За тэр саран дээр очихыг хүссэн гэхэл хүүхд толгоны дотоод тэр өөрийн мөрөөдлүүдийг л энэ дэр тусгаж өгсөн байна л да. 5 дугаар ангийн 150-д сурагчд оролцсон байна. Тэгэхээр миний мөрөөдөл одоо энэ зургийн уралдаанд бас өөрөө ямар зураг зурж оролцсон, сурсан зургийг тайлбарлахгүй. Ног тавины ангийн зурагч би очирт бол гэдэг. Тэгэд би аавынхаа улаан гутал клуб бичиг зураг уралдаж. Тэгэд би энэ жудо зурсан байгаа. Тэгэд манай аав их олон шивтэй. Тэгэд түүнийг дөр айлгаж жудогийн хүмүүс барилдаж байгааг нь үрсэн. Тэгэд манай аав их олон шивтэй. Тэгэд тэр хүмүүс нь авиат олимпиад аврах гэсэн болно. Болосоо гэсэн үү? Тий. Болосоо гэсэн үү? Тэгэхээр өөр бас олимпиа авраг болно. Алдартай тамирчин болно гэж энэ зургийг зурсан юм тийм үү? Тий. Ямар зураг зурсан? Бас зургээ тайлбарлах уу? Би нэдний эмч болохыг мөрөддөг. Тэгээд энэ яг нэдний эмч болохыг мөрөдсөн байхээр энэ бичгийн нүдээр яаж энэ дэлхийд тахиндах зүйлийг яаж мэддэм бэ гэдгийг олж мэдгийн тулд нэдний эмч болохыг хүссэн. Зургаа тайлбарлая. За яа. Энэ нүдээр одоо энэ дэлхийдэх одоо ингээд бүх зүйлийг одоо яаж хард юм бэ гэдгийг би мэдхийн тулд зургаар одоо юу илэрхий гол санаа юу илэрхийлэх гэсэн бас зурган дээр юу гаргаж байна. Энэ нүдээр юу эхлээ харин эдгэр нь аас дэвэн хөөхтүүдийг тэгэхээр энэ нь болохоор цол солонгийн 7-1 харин тэтгэс харин энэ ус эдрэн болохоор пууж нот нэг нисж байгаа пууж нь. Энэ зургаар чи яг юу илэрхийлэх гэсэн юм бэ? Би нэр аас дэвэн хөөгтүүдийг илэрхийлэх гэсэн. Энх тавн тийм үү? Тавн амтрах. Эм бол манай гэр бүл би энэ манай ээж манай хоёр дүү байна. Ирээдүйдээ 3 дахь ийм байшинд орч хажуудалтай нэг гараажтай. Энэ дотор машин байгаа гараажтай. Ийм болохоор миний энэ манай дүүгийн нэр энэ дүүгээр аав ээж хоёр өөр энэ. Харин эднээс болохоор угаалгын нэр тэгээд зочны нэр тэгээд ийм болохоор галтагооны нэр. Ийм болохоор юуны нэр. Ийм байл зүссэн юм тийм ээ. Энэ зургаар юу илэрхийлэх гэсэн чинь? Энэ зургаар ирээдүйдээ би ийм том их юу хүн болохыг ирээдүйдээ би энийг тийм ирээдүйдээ барьж энд амьдрна гэж боддорсон. Хэсэг гэр клон сурталчилгааны дараа мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүл авч үзнэ үү?